байнгын хорооны дүгнэлт 2022 оны 11 сарын 29 хавтад нийгмийн бодлого хорооны хурал 22 оны 11 сарын 29-ний өдрийн 11 цагт нийт 7 төлөөлөгчийн бүрэлдэхүүнтэй 58.3% эрсдлээр хуралдлаа. Аймгийн засаг даргын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 22 оны хэрэгжилтийн явц, аймгийн 22 оны хөгжлийн төлөвлөгөөний биелэлтийн тухай илтгэлээ хэлэлцээд дараах дүгнэлтийг танилцуулж байна. За, үүнд аймгийн засаг даргын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 22 оны зорилтуудын хэрэгжилтийг тайлагнахдаа үр дүн, үр өгөөжийг тооцоогүй, үйл ажиллагааг тооцоон бичдэг өмнөх оны алдаанууд давтагдсаар байна. Барилгыг аливаа барилгыг шинээр барих болон их засвар хийхдээ насжилт, илэгдэл хорогдол, мэрэгжлийн яналтын байгууллагын дүгнэлтийг харгалзан үзэхгүй хин лоббитон засвар хийлгэж шинэ барилга бариулж байгаа нь засаг даргын тамгын газрын хилцээ агентлагуудын ажлын хариуцлага, зохион байгуулалт, уялдаа холбоо муу байгааг харуулж байна. За, ингээи 2023 оны төсөвт доорх асуудлуудыг зайлшгүй тусрах саналыг хургуулж байна. Үүнд нэгдүгээрт нь Эрдэнэ бүрэн сумын цэцэрлэгийн их засварын ажлыг оруулах. За, мөн хоёрдугаарт нь булган Буянд сумын ерөнхий боловсруулалтын сургуулийн их засварын ажлыг оруулах. Хоёрдугаар цэцэрлэгийн барилгыг засварлах, шинээр барих, нүүлгэн шилжүүлэх гэх мэт ямар нэгэн арга хэмжээ авах зайлшгүй шаардлагатай байна. Гуравдугаарт нь. За, дөрөвт нь аймгийн хэмжээнд багш нарыг компьютертэй болгох ажлыг энэ ирэх 2023 оны төсөвт ямар ч байсан зохицуулж суулган батлуулах ажлыг зохион байгуулах зайлшгүй шаардлагатай байна. За, тавдугаарт нь урьдчилсан сэргийлэх үйлчилгээ ажлыг эрчимжүүлэх, иргэдийг бүрэн хамруулах тал дээр мэрэгжлийн байгууллагад наалдан бичиг хургуулж хяналт хийж ажиллах. За, зургаадугаарт нь хатуу зөвлөлийн эдлийн шинжилтийг бүрэн дуусгамаар байна энэ 23 онд. За, 7-дугаарт нь орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр нийгмийн салбарын үйл ажиллагааг дэмжиж ажиллах тал дээр анхаарч, Ховд аймгийн засаг даргын тамгын газраас боловсролын газарт болон холбогдох сумдад нь албан тоот хөрвүүлж, багийн иргэдийн нийтийн хурлаараа асуудлаа оруулдаг, дэмжүүлдэг болгомоор байна. За, дүгнэлт гаргасан хорооны дараа